Вьетнамын сангийн аюулгүй байдлыг хамгаалах, хүн амын өсөлтийг дэмжих талаар авах хэмжээний арга хэмжээний тухай гээд хурлын тогтоол орж ирж байгаа. Энэ бол баг хоцорч орж ирж байгаа. Тэгвэл энэ чухал асуудлыг одоо оруулж ирж байгаа Тэмүүлэн Жэ Баттерд нь Мөнхбаатар гишүүн нартаа одоо талархж байгааг илэрхийлье. Манай их хурлын гишүүд ч гэсэн энэ асуудлыг нэлээд одоо нухацтай анхааралтай авч үзээд энэ асуудлыг дэмжиж өгнө гэдэгт бол огт эргэлзэхгүй байна. Ягаад тэгэхээр сүүлийн үед энэ Монгол хүний тухай асуудал яг хүнийх нь хувьд, хүн судлалын хувьд явж байгаа энэ салбар бол бүр прогт байхгүй болсон гэж хэлэхэд болно. Одоо яг энийг хариуцсан ийм одоо төрийн институтс байгууллага бол ерөөсө бүр байхгүй. Ганц нэг хүн дээр юм уу үндэсний аюулгүй байдлын зөвлөл рүү ингээд тохоод хайчихсан ийм байгаа учраас энэ одоо тогтоол бол зайлшгүй орж ирэх шаардлагатай. Бид нар ер нь бол баг хүнээ бас зарим үед арай дэндмэр буюу малаасаач дор үздэг ийм болцсон үе байгаа штт. Тэгэхээр энэ асуудлыг нэлээд одоо цаг үе олсон юм асуудлаа. Тэгэхээр энийг дэмжиж өгөөсэй гэж ингэж хүсэж байна. За хоёрдугаарт нь энэ Монгол хүний энэ удмын сан энэ гентэй холбоотой сая одоо бас ажлын хэсгийн ч ярьж байгаа энэ молекулын төвшөнд, генийн төвшөнд энэ ярих асуудал бол одоо цагаа олсон. Одоо дэлхийн хөгжил бол бүр дэлхийн маш олон улс оронд энэ талаар бол урьдчилж ойлгоод урагшаа нэлээд олон явчлаа. Тэгэхээр бид нар энээс бол хоцрох ёс байхгүй. Монгол хүн бол гайхамшигтай, оюуны чадвартай. Сүүлийн үеийн бас энэ нөгөө дэлхийн одоо ой тогтоолт, оюуны ухааны олимпиадуудын бараг 90% рекордыг монголчууд эзэмшиж байгаа юм гайхалтай ард юм. Тэгэхээр энээс хойш энийг бас судалж муудуулахгүй байх. Энэ монгол хүн гэдэг энэ үн цэнтэй капиталыг бас энэ өвчин, ялангуяа энэ удмын удамшлын, за тэгээд энэ янз бүрийн одоо сүүлийн үед нэмэгдэж байгаа энэ өвчлүүдээс хамгаалах энэ чиглэлд бол энэ маш чухал асуудлаа. Тэгэхээр энэ тогтоолыг батлаад цаашдаа энэ тогтоол дотор байгаа тав хүн уншаараа манайд одоо зохицуулалтгүй байгаа энэ хууль эрх зүйн орчин бүрдүүлэх асуудал маш чухал байгаа. Тэгэхээр энэ асуудлыг бол бид нар ярихаас өөр аргагүй болсон. Бид нар энэ генийн төвшөнд асуудал ярьж чадахгүйгээс болоод сая сарангэрлэг шинд үгэнд гарч ирэн маш олон одоо удамшлын өвчтөе хүүхдүүд төрж байгаа. Энийг бид нар дэлхийн бол аль хэдийн ихийнх нь одоо ураг, за бүр одоо эцэг ихийнх нь цуснаас шинжилгээ аваад ингээд эрсдлийн тодорхойлоод гаргачихж байгаа шүү дээ. Тэгэхээр энийг бол хэдүүлээ одоо хийх цаг нь болсон. Дэлхий дээр бас дэлхийн анагаах ухаанд энэ Монгол синдром гэдэг энэ төр ярддаг энэ удамшлын өвчний нэг юуч байдаг. Тэгэхээр энэ ийм одоо муухай жишг нэршилтэй бид нар бас баймаргүй байна. За сүүлийн үед энэ Монгол хүний өвчлөлийг энэ генийн төвшөнд судлахгүй бол одоо бид нар бол үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс гаргасан нэг аймшигтай таваага шүү дээ. 100,000 жирэмслэл тутамд 1200 амьгийн ураг. Энэ одоо юу гэсэн үг юм? За тэгээд дээрэс нь энэ бага насны хүүхдийн одоо тархины бусад төрлийн хортой хавдрууд сүүлийн үед сошиалор бид нар бүгд харж байгаа. Тэгэхээр энэ зүйлд маш чухал асуудал, ач холбогдолтой асуудал шүү. Тэгэхээр энийг манайхан анхаараараа тэгээд сүүлийн үед сонир хөвлөлөөр зөвхөн энэ цус ойртолт гэдэг талаас нь бас нэлээ харж байна. Энэ бол зүгээр нэгэхэн хэсэг нь юм байгаа маа гэдгийг бас та хүндээ хэлье. Тэгээд дэмжиж өгөөсэй гэж хүсэж байна. Баярлалаа. За. Үхээр болох уу? Санал юм да тий. За, хаянгагийн боловч л юм гэж асуулт сууя.